Нийтдээ боловсрол визийн аяагтай шоу нэвтрүүлгийн ээлжит дугаар эхэлж байна. Оролцогч болох хөгжөөр дэмжигчдээ талархлаа илэрхийлье. Эхний багтаа танилцъя. За, Magic Mongolia багийнхан Нидерман дахь Мишель Номин Заяа нар бэлэн болсон маань амжилт хүсье. Энэ хүчтэй багийн өрсөлдөгчдөд танилцацгаая. Азтай савар төрийн бус байгууллагын хамт олонны төлөө Занвиншагаа Энхсайхан Зоригтлон нар бэлэн болжээ. За, ингээд аяагтай шоу нэвтрүүлэг маань дөрвөн үе шаттай болно. За, ялсан баг нь бол 300 мянгаыг шууд бэлнээр авна. А ялагдсан баг нь ялагдагчийн бүжиг хийх дүрмтэй байгаа. Ингээд ялагдсан баг ялсан багтаа хүндэтгэл үзүүлж ямар бүжиг хийх нь хамтдаа дэлгэцэнд анхаарлаа хандуулж харцгаая. Яа, манай хэд ямар аймар идэвхтэй хийж байна. Энийг хийхгүй төлөө одоо хичээх хэрэгтэй шүү дээ бидж байгаа тий. Я. Бум бум пау. За, нэгдүгээр үед бид бүхэн 9 дуу таана. 9 дуу маань таасан дуу болгон танай багт нэг оноо болон очихыг сануулъя. Урлагаа товчлуурыг дарах шаардлагагүй нэгдүгээр үед бол. За, зөвхөн дууных нь нэрийг бичнэ. Хамтлаг нь хамаа байхгүй, дуучин нь хамаа байхгүй, зөвхөн дууны нэр бичнэ шүү. За, 9 дууны эхний сэдвийн 3 дуу болохоор 1990-ад оны гадаад дуу гэнэ. За, тэгэхээр бол 90-ад онд л одоо жинхэнэ дэлхий дахинаа шуугуулж явсан дуу байх гэж бодож байна. За, хамгийн гоё бичдэг нь танайхаас юм бэ? За, би бичээч. За, Мишель бичээчээр ажиллахаар болсон юм. Танайхаас? За. Инхээ бичгээр болсон юм байна. Бусд нь чихэнд нь сайхан шивнээ зөвлөөд өгөөрэй нөгөө багийнхандаа бас мэдэгдэхгүй хэлэх нь зүйн хэрэг шүү, тийм ээ. Ингээд нэгдүгээр үеийн эхний сэдвийн гурван дууг хамтдаа сонсцгооё, бичицгээе, таацгаая. Өө нөө юу шүү дээ. One more time. Hit me one more time. One more time. Ан My heart will go on. My heart. За, эдгээрх товчлуурыг даръя. Мишель. Инхээ. За, илгээсэн үү? Э хэд за юм би. Мишель. Мишель. За оо энэ дарагдахгүй. Аа за дарчлаа. За. За, ямар ч тааш бүгдээр баяр хүргэе. Нэлээ хурдан бичлээ. Хурдан баг биччихсэн шүү дээ. Ricky Martin-ийн дуу шүү дээ. За, ингээд багуудын нэгдүгээр сэдвийн гурван дуунд өгсөн хариулттай танилцгаая. За, азтай савар багийнхан One more гэсэн байна. My heart. За, энд бол юм харагдахгүй байна. За, Magic Mongolia багийнхан Baby One More. Танд сайн хурдан. Арай дутуу юу? Тий, one more time. Time тий. My heart you will go on. Яасан муухай гэж. За, ингээд хамгийн гол нь сервер маань уншаад оноо өгөх нүг гэдгийг харъя. А ногоон байвал оноо таных, улаан байвал оноо очоогүй гэсэн үг шүү. Yeah. За, дөрвөн үгний хоёрыг бичсэнээр сервер яаж унших вэ дээ? Britney Spears Baby One More Time. За, энэ бол Celine Dion-ы тийм ээ. Heart Will Go On. За, Ricky Martin-ы Livin' La Vida Loca гэдэг дуу байсан юм байна тий. Гурав дахь нь арай л амжсангүй яа. Ер нь бол мэдчихсэн үү, Мишель? Орж ирж ирсэн тэгээ нөө өмнөх бичихдээ хамаг анхаарлаа хандуулаа тэгээд. Аа, гэхдээ энэ ер нь бол 10 секундэд бичихэд бол нэлээд урт урт үгнүүд байна Тийм шүү. байна урт. Аймар урт юм байна харин. За, ингээд Magic Mongolia баг хоёр оноо авлаа, баяр хүргэе. Азтай савар баг бараг л оноо авлаа. За, тэгэхдээ сэтгэл санаагаар унах шаардлага байхгүй. Цаана таах дуу зөндөө байна. Ингээд нэгдүгээр үеийн дараагийн сэдэв маань бүтээгүй хайр Аа за. гэсэн сэдэв юм байна. Болж байна номоо бичих үү? За. Номоо бичих үү? Номоо тийм их бүтэлгүйтсэн юм. Дараа ярья. За, нэгдүгээр үеийн хоёр дахь сэдвийн гурван дууг хамтдаа сонсоцгооё, таацгаая. Бүтээгүй хайр. Намар гэдэг дуу биш. Чи дууссан байх ёстой. За зориглон товчлуурыг даръя. Жишээлээ. За. За илгээцэн үү? За ингээд хоёр дахь сэдвийн дунд ямар хариултуудыг илгээж юу харцгаая. За азтай савар баг эхнийхэд нь шал дэмий, хоёр дахьт нь бичээгүй байна. Охин минь битгий уйл. Magic Mongolia шал дэмий битгий Уйл. Юу гэдэг? Уол гэж байгаа юм шүү дээ. Why гэж. Охин гэдэг үгнийхээ оо үсгийг оруулсан ба. Битгий юу юу. За. Оноо өхнөө харъя. Охин минь гэж хэлдэггүй шүү дээ. Хэлдэггүй л. Яа. Битгий үл охин минь охин. Миний бичээсэн дараа л уг зүг байсан байна. За, A Sound-ын шал дэмий Дэлгэр мөрөнгийн минийх болоогүй амраг дуучин Ариунагийн битгий уйл охин маань гэдэг уран бүтээлүүд байсан. За энэ дээр бол Magic Mongolia нэг оноо авлаа, баяр хүргэе. Азтай савар баг хоёр оноо авлаа. За ингээд нэгдүгээр үеийн хамгийн сүүлийн сэдэв анзаараагүй. Аа яа. Анзаараагүй гэдэг сэдэв юм байна. За одоо анзаарахтай байж бичнэ шүү. За. Явсан. Зэрэгэн гэж харин. Зэрэг идэх нь байж. Юу шүү дээ? Танихгүй юм. Таних юм. Харин чи намайг олгоогүй. Хархан нүдээрээ ширтээгүй. Ондоо хүний гараас. За. Чи нэрийг нь мэдэхгүй байна. Дууг За, илгээгээрэй. нь мэдэхгүй. Түнд би. Түнд би. За ер нь бол энэ азтай савар багад одоо хоёр урлагийн хүн байна. Одоо уул илүүрхэх л ёстой доо. Одоо аксиомоор болоод ер. Ингээд харах дээр нэг ингэсэн дуусууд байх. Болцсон уу? Болсон. За харъя. Анзаараагүй. Хариултыг харъя. Ямар хариулт илгээсэн байна? Сервер таньчихна. Энийг одоо ёстой уншихгүй нэ. Юу гэж байгаа юм? Дэргэд минь байж. Дэргэд минь байж. Одоо энэ байж гэж байгаа юм уу? За үл таних эмэгтэй. Түүцэнд би гэнэ үү? Түүнд би. Түүнд би. Наа чи манай хоо гэх. Аа, Magic Mongolia болохоор дэргэд минь байж үл таних эмэгтэй Азаараагүй. Азаараагүй. Азаараагүй гэнэ үү? Азаараагүй гэж байгаа. Энэ үсгийг анзаараагүй л үлдээсэн. Анзаараагүй л үлдээсэн. Энэ үсгийг анзаараагүй юм шиг тий. За, нэг үсгэн дээр нушрах нь уу яах нь харъя. Сервер анзаарахгүй л байх. Яа! Би гэдэг дуутай. За тэгэхээр анзаараагүй сэдвийн гурванд дуучин Чукагийн дэргэд минь байж Ариунагийн үл таних эмэгтэй Цогтдэлгэрийн түүнд би хайртай байсан гэдэг уран бүтээл юм. Анзаараагүй манзаараагүй биш юм байна. За ингээд оноо юу боллоо? Тус бүртээ 2-2 оноо авчаа. Тэгж байна. За 2-2 онооны эзэд боллоо, баяр хүргэе. Тавьж манай Аяка шоу нэвтрүүлгийн маань нэгдүгээр үе өндөрлөж байна. Нэвтрүүлгийн ивээн Sky Group ирээдүйг өнгөлөн нэвтрүүлгийн хоёрдугаар үеэр уулзлаа. Түр баяртай. Нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. За хоёрдугаар үе эхлэхээс өмнө бас хүрэлцэн ирсэн зочдтойгоо халуун дотно яриа өрнүүлье гэж бодож байна. За Зориглон бол манай үзэгчид маань хараад таньж байгаа бах XV хамтлагийн бейс гитарчин олон жил одоо Монголын рок попд одоо <laughs> өөрийн хүч уран бүтээлээрээ өрсөлдөж байгаа. Сонин сайхан юу байна? За Азтай саварт анд юу хийж явдаг билээ? Тий би одоо Азтай савар тэргүүн суулгын туузан даргаар ажиллаад одоо 5 жил. Үүсгэн байгуулсан. Яг үүсгэн байгуулсан бол ерөнхийдөө. Аа. Туузан даргаар. Манайх одоо хичнээн гишүүнтэй. Бид нар одоо яг Facebook group дээрх гишүүд гэвэл одоо 75 6 мянган хүн байгаа. Аа яг. ТУЗ-ын идэвхтэй гишүүд гэвэл нэг 20 орчим л байгаа. 20 орчим хүн байгаа. Ер нь одоо танай яг зорилго нь яг юунд оршдог юм бэ? Тэгээ манай зорилго бол ер нь яг хав гудамжны одоо нэг хуулинд одоо ингээд нэг яг тодорхой зохицуулалтгүй байгаа. Нохой муур гэх мэт юм гудамжны гараад байгаа ууланд тэжээвэр байх ёстой амьтад. Тэгээ одоо амьтдын эрхийг хамгаалах зорилготой байгуулагдсан. Тэгээд одоо сүүлийн 4 жил SP хөтөлбөр гэдээ явуулж байна. Сүүлийн 2 жил бол нийслэлтэйгээ хамтраад Аа, зөв. явуулж байгаа тийм. Занданшагай маань одоо Voice Show-ны шилдэг оролцогч тийм ээ. Дуулан дээрэс нь бас амьтанд хайртай юм байна. Хэзээ энэ одоо тийм ээ группт элсэв. Чиний оролцоо хэр их байна? Одоо Азтай савар төрийн бус байгууллагат Facebook группт нэгдээд одоо 2 жил гарan болж байна. Тэгээ яг үйл ажиллагаанууд дээр анх ирээд дуугаа дуулж одоо амьтанд хайртай гэдгээ нотолж одоо бас хамтарч. Өөр ямар амьтан тэжээдэг вэ? Би нохой тэжээж байгаад одоогоор яг тэжээх боломжгүй болчхоод хүнд өгсөн байгаа. Ер нь бол нохой тэжээдэг юм тийм ээ. За, Энхсайханы хувьд. Өмнө нь болохоор би яг Азтай саврын гишүүн болоод бол сүүлийн 2 жил болж байгаа. Өмнө нь бол хувиараа өөрөө энэ тэнд тааралдсан нохой муурыг аваад хамгаалаад эмнэлэгт үзүүлээд эзэнтэй болгох юмыг хийж байсан. Тэгээ нийтдээ нэг 40-од муур нохой байгаа. Яг одоо манай гэрт бас муур нохой хоёр байгаа. За. За, баяр хүргэе. Амьтанд хайртай залуусын нэгдэл гэсэн үг шүү дээ. Ер нь бол агуулга нь тийм ээ. За. За, тун удахгүй та бүхэндээ халуун яриа өрнүүлээ. Бүгдээрээ нэвтрүүлгээ жоохон явуулъя цааш нь тийм ээ. За, одоо болохоор 2 дугаар үед бид бүхэн нэгийн эсрэг нэг тоглоно. За, 6 дуу байгаа. Таасан дуу болгон танайд нэг оноо болон очино. За, 6 дуу маань 2 2-ороо эффект хийгдсэн буюу удаашруулад, хурдлуулад, ухраагаад та бүхэнд сонсгож таалгана. За, хоорондоо ярилцсан хэн нь хурдалсныг, ухраасныг таах уу гэдгийг хоорондоо ярилцчих. Хуваарилтаа хийчих. Багийн гишүүд. Би удаан. Чи удаан дээр нь тий. Хурдны таах. Би Чи ухраасны таах. За тэгээд Би зүгээр дэмжиж. За. За, Мэж Монголиа тодорхой болцсон уу? Болцсон. За, хэн нь удаашруулах Гурвуулаа нэг нэгээр сонгох. За, удаашруулах дээр Номио болсон юм байна. Танаагаас хэн удаашруулах вэ? За, тэгээ удаашруулсан да. За, Энхээ удаашруулах юм байна. За, хурдлуулсан дээр. За би За, хурдлуулсан дээр Дэги. За, Зориглон нар. За, үлдсэн хоёр маань ухраасан дуу буюу одоо харь гаригийн дуун дээр тунаж үлдлээ. За, одоо удаашруулсан дууны хоёр хүн товчлуурын өмнө үлдээд бусд нь хойшоо. Одоо шууд тавилаасан дээр. За, багийн гишүүд хойноос нь хилжигээ хориглоно. Хилжигөө баригдах юм бол автоматар нэг оноо хасна. Баригдахгүй хэлбэл болно. За, ингээд удаашруулсан дууны эхний дуу явах гэж байна. Товчлууран дээр гараа ойрхон байвал ашигтай шүү. Инкэ. Явсан. За. Бишээ. За. 3. Нисон улаан хариулч уу? А? Нисон улаан хариулч. Супер! Номин заяаг таах гэж байхад биш чи араас нь хэлж байгаа үлдээ. Тэгээ Тэгээ үлдээ чи. Яг ну погоди занчаа чамайг. За яг сайн хүмүүсийн аян та нарыг их зохион байгуулдаг учраас нэг удаа уучлаа. Дараа нь бол би чамайг яг харна. Түрүү би харин Зориг руу харж байгаа чамайг алдсан. За. Удаашруулсан дууны хоёр дахь дуу явах гэж байна. За, шударгаар өрсөлдөөн. Хойноос нь битгий хэлж өгөөрэй. Явсан. За. Мэдэхгүй юу? Зориглон мэдэхгүй нөө? Өөрийнхөө дууг уу? Танай дуу ш. Ямар дуу байсныг сонсъё. Мэдэхгүй таа. Эзэн нь мэдэхгүй байхад одоо бусд яаж вэ? За аль өнцгөөс таарсан тийм үстэй. Игсний хамтгийн болцоо гэдэг уран бүтээлийг маш амжилттай таасангүй. За одоо хурдан дууны хоёрыг товчлуурын өмнө оруулж байна. За, зориглон. Тэгээ хоёр. Дуулсан дууны эхний дуу явлаа. Сонсъё. За, гэрэл ассан Тэги. Дуулвал авна. Наги. Нагигийн Хэлсэн шүү. Хүн би хоосон мөрөөдөн юу лээ? Яг сайн мэдэхгүй байна. Зүрхээ зогсоож чадна. Илүү лээ. Зоригтой. Зөв, зөв, зөв. Зөв яваад. Мартахгүй. Юу биш. Бур би. Юу зааж арай. Яг Нагигийн дээр. 3. Би чам мартахгүй. Чамайг би сэтгэлд минь асаатай. Зулийн алдарах дээр чамайг хүлээн. Тооцъё, баяр хүргэе. Тэгээ сая яг нэг улсын шалгалтанд амын хичээл болж байгаа юм шиг. Одоо. За. Гэхдээ сая бол айгүй тийм нөгөө дээр үед нөгөө CD-гээр ингээд нэг үсэрчихлээр яг тэгдэг гэсэн. А гэт. За, тэгвэл таасан. Ингээд хурдлуулсан дууны хоёр дахь дууг хамтдаа таацгаая. Энэ яг юу болоод өнгөрөв? За, таасан хүн байхгүй, товчлуур байхгүй, тийм ээ? Таасан хүн байна уу? Байна. Шага таарсан уу? Таагаагүй. Шага таасан юм уу? Lemons. Lemons. Хоолын хоолоос дүүлэн нисэх нэ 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 нэ. Тэр мөн. Мөн үү? Хүсэл. Тэ, хүсэл тэ. Гэхдээ одоо яалчгүй харамсалтай нь одоо товчлуур дарж байгаа хүн таах дүрмтэй учраас тэ. За, дараа нь энэ X хамтлагийнхан энэ зориглонгоо хурлаар авч хийсэн дээ. Чи яасан таахгүй юм бэ? Өөрийнхөө. Я. Ухраас дууны хоёр Харь гаригийн хоёр. Шага. Мишель хоёр бол бэлэн болсон байх шиг байна. Сонсъё. За. Бороо хин Лхагвашүрэн солонгос шиг гэж бодож байна. За, тэгвэл чи буруу бодож байна. За. Өөр хувилбар бас бодож олмоо. Дуулвал болно шүү дээ. Үгүйлэн санана юм уу? Биш. За, тэгвэл ёстой хувилбар алга. За, шагаад хувилбар байвал бас оноо авах боломжтой шүү дээ. Байхгүй. Байхгүй юу? Лавгагийн За. юуг нь хэлээч. Ямар ч байсан харангийн лавгсан Харангийн дуу. Харангийн. Харанга хамтлаг уу? За, хувилбар байхгүй бол одоо яа гэх вэ? Зөв дууг сонсъё. Ямар сайн сонсогддог. Хайтан цэцэг. Харанга хамтлагийн хайтан цэцэг гэдэг уран бүтээл. Тийм ээ. Таахгүй юм байна уу? Хэзээ ч таахгүй. За, ингээд хоёр дахь үеийн хамгийн сүүлийн дуу. Ухраасан дууны хоёр дахь дуу явлаа. Сонсъё. Хэдийн мөр. Тэдгээр мөр юм. Дэги юм шүү. Дэлгэр мөрөнгийн нөгөө нэг За, юу болсон бэ? Гэрэл асахгүй би бүр энд гэсэн. За, ямар дуу байсан бэ? Сонсъё. Мархан нүд мүд гэдэг шүү. Оо, дэлгэр мөрөн байсан. За, манайхаан байр байрлал. Казак болсон юм байна. Тэр чинь аймар сонин хэцүү юм шиг тий. Казак. Португал дуу болж байгаа гэдэг. Аймар сонин байсан. За, ингээд манай Аяагтай шоу нэвтрүүлгийн маань 2 дугаар үе өндөрлөж байна. Онооны байдлыг танилцуулъя. Азтай савар 4 оноотой. Мисс Монголиа баг 7 онотой! За үзэгчид аясаа шоу нэвтрүүлгийн маань 2 дугаар үе өндөрлөж байна. Ингээ 3 дугаар үеэр уулзлаа. Тэр баяртай нэвтрүүлгийн ивент Sky Group ирээдүйг өнгөлнө. Эргээд уулзъя. Үзэгчид боловсролын аясаа шоу нэвтрүүлгийн HD хэлж ирэх болсон байна. Оролцогчдод амжилт хүсье, хөгжимөөр дэмжиж байгаа хүмүүстээ баярлалаа. Я. За манай Дантун дохио тийм ээ. А ер нь бол би бол ер нь бол маш сайн мэднэ. За ер нь бол сүүлийн үед хийсэн бас томоохон одоо сайн дурын хийгээд сайн үйлсийн ажлууд тийм ээ. Жоохон бас товч тайлангаа хэлээч Мишель. За бид нар яг томоохон хэмжээний яг аян гэх юм бол сая өнгөрсөн шинэ жилээр Ичидийн уут аяныг зохион байгуулсан. Тэгээ энэ удаа бол бас оролцож байгаа баг маань ч гэсэн нэлээд цар хүрээгээ тэлээд бид нар хотын 9 дүүрэг за тэгээд Улаанбаатар хотоос ойролцоох 5 сумдаар явж яг хүнд хэцүү амьдралтай байгаа хүүхдүүдийг өөрсдөө ирж очиж өвлийн өвгөн цас охин болж очиод бэлэг тараасан ажил маань байна. За одоо яг бидний яг одоо ажиллаж байгаа ажил бол дараагийн нэг том төсөл болох Ичидийн орон төслийн хоёр дахь төслийг нь эхлүүлэхээр бүрэн бүрэлдэхүүнээрээ бэлтгэл ажлаа базаагаад явж байна. Лантун тохиолдож одоо хичнээн баг байна. Хүний тоо? А яг манайх үндсэн гишүүдийн тоо бол Монголд байгаа бас одоо гадаадаас дэмждэг гишүүдээ нийлээд бол 50 гаруй хүмүүс байгаа. А тэрнээс гадна сайн дурын дэмжигчд маань гэвэл 200 гаруй залуучууд байна. Аа зөв. Ер нь одоо ингээд аливаа ер нь бол хүн чинь нөгөө сэтгэлийн амьтан гэдэг шүү дээ. Тэр хүнд ингээд ялангуяа тэр хүүхэд багачууд ингээд гоё бэлэг өгөө тэр нэг юм гоё гоё харцыг мэдрэх бас гоё байдаг байх л даа. За Дэгэгийн хувьд гоё хүнд туслах тэр сайхан мэдрэмж юу вэ? Чиний Хүн туслаад одоо нөгөө хүний одоо гаргаж байгаа реакц хараад тий өөр аймар их таашаал авдаг, мэдрэмж авдаг. Тэгээ хүүхдүүдийг ингээд баярлуулах аймар дуртай. Ер нь. За. Номин заяагийн хувьд энэ Лантон дохиод хэдийн хугацаанд хамт байна? Би Лантун дохио төрийн бус байгууллагад ороод одоо 3 жил болж байна. Аа бүр одоо атаман гишүүдийн тоонд орно шүү дээ. Одоо хойно одоо танай гишүүдийн төлөөлөл ирсэн байна тий. Тийм манай сайн дурын гишүүд маань цугларсан. За та нар шүү. Биш олон гайхалтай сайн үйлсийг хийгээрэй. За одоо бүгдээрээ нэвтрүүлгийн 3 дугаар үедээ оръё. 3 дугаар үед бид бүхэн дууны мөр таана. За ер нь бол энгийн үгээр тайлбарлахад за энд бол дууных нь нэр мөрийг би хэлчихнэ. За TV коктейлийн хайрын гүн хордлого гэдэг дуу одоо явах гэж байна. А энэ дуу ингээл явж явах юм. Явж байгаа л гэд зогсон заяа. Зогссноос хойших мөрийг нь таана. Одоо тийм үгтэй гээд тэ. А нэг л дүрэм байгаа юу гэхээр энэ үед зөвхөн энэ үед шүү. Товчлуур түрүүлж дарчаад буруу хариулах юм бол оноо хасна. Аа. Тий. Оноо хасах учраас маш сайн сонсож байгаа товчлуурыг дараарай гэж зөвлөе. За тоглолтоо эхлэх үү? За. За эхлэе. За ингээд TV коктейлийн хайрын гүн хордлого зогссноос хойших мөрийг хамтдаа таацгаая. Хайрлаж хайрлуулж үзэх юмсан, хорхож чамайг үсэх юмсан, шууд очоод хонгорны. Дарч. За. Намайг тоохгүй бол Хүний царай яаж харна? Ай чи ямар амар зохиосон юм шиг. Хүний царай гэж хэлж байгаа. Шинжтэй шүү. За. За оноо жоохон тасраад явчлаа шүү. Тэгэлээ. Лантуунууд лантуудаад эхэллээ шүү. Яри яри. За. Тавгсрангийн уучил хайрт минь гэдэг дуу одоо явна. Энэ дуунаас За хоёул чи бас санал байл. Энд санаангууд дар. Мөрийн таан явсан. Уртаа хамт цэцгэлсэн хүсэл бүхнээ би чамаас салгаж чадмааргүй л байна. Эдэргэд байсан үдэш бүхээ. За. Чиний Шагаа амжсан. Миний сэтгэл Одоо одоо чар. Гарах. Миний сэтгэлээс ба. Сэтгэл одоо Миний сэтгэл. За хариултыг авъя. Гурвуулаа тойрч Миний сэтгэл чадахгүй манай хийж болохгүй. Миний сэтгэлд одоо ч тодхон санагдаад байна. Юу гэнэ? Нэг сая их байна. Эхнийх нь юу гэсэн? Миний сэтгэлд одоо ч тодхон санагдаад байна. Миний Чи чиний юу чиний юу? Чиний сэтгэл одоо Чиний сэтгэл цодогдоод байна яг. Чиний сэтгэл одоо цодхон санагдаад байна. За. Хариулт авъя. За чиний те? Чиний гэчээж юу лээ? Чиний сэтгэлд сэтгэлд ч. За. Чиний сэтгэлд гэчээ цаашаа. Одоо ч тодхон санагдаад байна. Одоо ч Одоо бүр сүүлдээ тээж бичиг хийгээд байгаа юм уу? Яагаад? Чиний сэтгэлд одоо ч дараагийн үгийг таахгүй бол оноо гэж хаслаа. Тодхон баха. Нэг л үг за. Тодхон биш. Чиний сэтгэлд одоо ч гэ дараагийн үгийг хэлчихвэл оноо гэж өглөө. Танайх айгүй. Ойрхон юм уу? Эвгүй явж байгаа учраас. Ойрхон санагдаад. Чиний сэтгэлд одоо ч ямар байгаасай вэ? За тэр үгийг л олоод өгч. Чиний сэтгэлд одоо ч хിവэр бууд бууд. Монгол болов ариун үг юм байна. Ойрхон. А бууд бууд. Ширшээ. Чиний сэтгэлд одоо ч ямар байгаасай гэж байгаа вэ? Сэрүүн. Сэрүүн байгаасай. Мөр биш нэг үг таа. Аль юу нэ? Сэрүүн сэрүүн байгаасай. Сэрүүн. Тэгдэг лөө. Зөв байна. Тийм. Аа яа. Хэзээ ч санаанд ороогүй. Нөгөө Монгол хүний зам байдаг ш нөгөө нэг хоёр баг сагсаж байхад ялж байгаагийн дэмжиж. Тэр шиг л юм болж шүү дээ. За одоо бол чанга үстэй. 3 онооны зөрөө. За дараагийн дуу дуучин Болдын Даам. Сонсъё. Хүн болгонд яагаад Why do you have me problem? 지운 Чи дам. Одоо яасан бэ? Шууд юу лээ? Тулам чи дур булам чиний харцдам чиний уруулдам чиний яриадам юу лээ? Чиний яриадам тэгчээд чиний бодолдам бууд бууд. Чиний Айн яаж байгаа дахиад. Болж байгаа. Зүгээр л байгаа байдал чинь даа. Алгассан. Яриадам чиний одоо ганц л юу даам байх нь вэ штэ. Нэг юм нь. Эднийх дээр нэг үгэн дээр дуу юм. Хоёр дэмжлэг байх биш байна. За одоо ахиад ганцхан хариултаа үгүй бол оноо гэж хаслаа. Одоо шударга үзлээ. Чиний харц гэдгийг нь хэлсэн мэт. Харц биш. Оо, сайн харцаа. Уруул. Эхнээс нь дуулдаа. Хүсэл даам. Харин хүсэл гэж одоо За харамсалтай байна. Чиний Би танад бол түрүү оноо өгсөн. Одоо бол өгчгээ авч чадна. Яриа даам. Царай даам. Царай. Яриа царай. Я. Оноо авсан юм байна. Яриа даам чиний царай даам байсан байна. За. За яста бой болж авсан оноогоо алдчихсан хайр юм. Хүн За дараагийн дуу явлаа. Царсан мэдэхгүй. Ока. Don't stop. Дэндүү гоё байна битгий зогсоо. Та дуундаа аймар анхаарсан. Энэ дараа Одоо ингэж зогссон байна. Хэд ч удаа би энийгээ хөвж авч та хоёулаа. Йоо. Өрнөөс гарсан юм шиг. За, ингээд 3 дугаар үеийн хамгийн сүүлийн дуу Flash хамтлагийн За. Миний захиа гэдэг дуу явлаа. За. За. Зэвсгийг цагаан цаасан дээр дурсамж захилнэ дугаар номер 1 юм шүү. Замбарт өөр байгаагүй бол замбарсан юмдаа амьдрал. За яаны. Заяаны чимэн байгаагүй бол захидал хэн дээр бичих вэ? Чимээ байгаагүй бол захидал бичих вэ? Хөөрхөн охин минь нууцаа битгий нуугаач хэнд хайртайгаа хэлээч дээ хэнтэй явахаа яриач дээ. За, нэвтрүүлгийн маань 3 дугаар үе амжилттай өндөрлөлтөй онооны байдлыг танилцуулъя. За, Азтай савар багийнхан Пят. Magic Mongolia баг 9 оноотой баяр хүргэе. За, үзэгчид Аялагтай шоу нэвтрүүлгийн 3 дугаар үе өндөрлөлөө. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Skype Group ирээдүйг өнгөлөн ингээ шийдвэрлэх 4 дугаар үеэр уулзлаа. Түр баяртай. Аялагтай шоу нэвтрүүлгийн маань шийдвэрлэх 4 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд хүрэлцэн ирсэн зочдод амжилт хүсье! Одоо нэгийг тоглох байна. Хоёрыг Таах хэрэгтэй надаа. Дөрөвдүгээр үе онооны байдал бол 5 9 буюу 4 онооны зөрүү байгаа. Дөрөвдүгээр үед дөрвөн дуутай нь эхний хоёр дуун тус бүрдээ 2 2 оноотой. Сүүлийн хоёр дуун тус бүрдээ 3 3 оноотой. За. 10 оноо хувааж авна гэсэн үг. Тэгэхээр одоо дөрвөн онооны хожигдол юу ч биш байж болно, тийм ээ. За. За шүү. Эхний хоёр дууг бол 5 настай Дөлгөөн Хэрлэн болон 5 настай Мишель нар ямар дуу дуулаад байна вэ гэдгийг уралдаж товчлуур дарснаар таана. За. Товчлуурыг маань жоохон зөөлхөн. За. Явсаа. Сэм сэмхэн орлоо сар шинэ чамаагүй энэ дэлхийг За, тэр Сар жилээр чамаагүй Энэ дэлхийг тойроодгүй. Юу гэнэ вэ? Чамд хэрэгтэй харин тэр хүн нь хэн юм бэ? Юу ч чамд хэрэгтэй Ерхэд нэг юм хэрэгтэй. Тэгээд юу? За. Ай юу те? Их хотын залуус киноны дууг маш амжилттай таалаа. За, манай эдийн итгэл найдвар тасран болоогүй л байгаа шүү. Яалаа гэж. За, ингээд 5 настай Мишель охин ямар дуу дуулж бид нарт таалгаж байна вэ? Энэ үнэхээр харлаа. Энэ үнэхээр Энэ оны шилдэг эмэгтэй дуу. Эхлэн хийсэн хайртай эргүүлэж Үүний дараа хин? За. Do it тийм ээ Укагийн дуу. За, одоо бүгдээрээ сүүлийн хоёр дуу маань тус бүрдээ 3 оноотой шүү. Ингээд бидний нөгөө сонсож таньсан хөгжмөөс нь өөр хөгжмөөр тоглолцсон байгаа. Явлаа. Өөр хөгжмөр юм. За мэдгүй за. За. Billie Jean. Зөв байна, Billie Jean. За. Дахиад 3 оноо. Ингээд. Тэгээд хамгийн сүүлийн дуу явах гэж байна хамтдаа. Харъя. Явсаа. Оо, татарын бро гэж. Тийм байна. Тэнцэг бол. Энэ энэ одоо амжилттай ташуурсан уу яасан сүүлдээ дуртай баг. Гэхдээ Баатардагаар ялагдлаа. За, үзэгчдээ, манай Аялагтай шоу нэвтрүүлгийн ялагчаар Лантун дохио төрийн бус байгууллагыг төлөөлөн хүрэлцэн ирсэн залуучууд Номой Мишель, Тэгийн нар 300 мянган төгрөгийн цоллоо баяр хүргэе! Тэгээд нэвтрүүлгийн дүрмийн дагуу ялсан багтаа хүндэтгэл үзүүлж манай Азтай савар багийнхан бүжгийн талбай дээр бум бум пау бүжиг хийх боллоо. Угтаа авцгаая. За. За, баярлалаа. Don't stop now. You are destroying.